За сайн байцгаана уу? За 8 цаг 20 цагаас та бүхэнтэйгээ лайв хий гэж одоо үн төлөвлөжсэн. Тэгээд бас ажил амжилтсангүй. Тэгээд хэлсэн хамдаа хүрэхээр 21 20 одоо ингээд ороод ирлээ. Тэгээд бас гэрт бас шууд лайв хийх бас боломжгүй байлаа. Тэгээд замаараа Jax гээд кафед гээс ороод ирлээ. Тэгээд өнөөдрийн сэдв болвол нойрны цикл болон нойргүдлийн талаар одоо ярихаар бэлдсэн байгаа. Учир нь гэвэл одоо бас нойрны асуудалтай хүмүүс сүүлийн үед бол нэлээ их ихсэж байгаа. Тэр утгаараа бол нойргүдлийн талаар ярихаар бас бэлдлээ. Тэгээд хэдүүлээ нэг удахгүй нэг 15 минутанд би та бүхэндээ чаддаг мэдээг товчхон мэдээлэл өгөөд тэгээд гарая. За тэгэхээр нойргүдлийн талаар бид нар мэдхийн тулд бас нойр гэж яг юу юм бэ гэдэг зүйлийг бол бас мэд хэрэгтэй. За тэгэхээр нойр гэдэг бол за нойрны ерөөсөө гол үүрэг бол бидний өдөржингөө одоо ачаалсан ажлын ачаалттай ажилласан одоо эсүүдийг амраах л үүрэгт. Тэгэхээр энэ бол байгалийн байх ёстой одоо физиологийн зүйл. Тэгэхээр энэ нойр гэдэг маань өөрөө за хүн бол дунджаар бол нэг 8 цаг унтчих ёстой л гэж юу үздэг. Гэхдээ бол тэрнээс бол 6 цаг унтаад ингээд датцсан хүн байж болно. Бие махбодын онцлогоосоо нэг 6 цаг 5 цаг унтдаг ч хүн байж болно. А гэхдээ а гол нь бол ер нь бол одоо шинжилгээ ухааны суурь ойлголтоор бол 8 цагийг бол одоо хүний авах ёстой нойрны хугацаа гэж үздэг. За тэгвэл энэ 8 цаг чинь 8 цагт хүний нойрын одоо цикл гэж явж байна. Нэг үгээр л нэг цикл дундчаар одоо цаг 30 минутаас 2 цагийн хооронд үргэлжилдэг. Тэгэхээр хүн өдөрт 8 цаг унтах ёстойг бол 2 цагаар нь тооцож үзэх юм бол 4 циклийг одоо бүтэн нойрны хугацаанд авчих ёстой. За тэгвэл энэ цикл юу гэж юу юм бэ гэхээр нэг өөрлөл одоо таны энэ унтчих нэг циклийн хугацаанд тарны тарих мэдрэл ирж байгаа мэдээлэл одоо ачааллын зүгээрс нь хуваачих. За ингээд би та бүхэнд ойлгуулах гэж хичээ. За эхний энэ нэг циклийг дотор нь бол одоо нүдний хөдөлгөөнөр нь бол одоо нүдний хөдөлгөөн ажиглагдчихж байгаа нойрны цикл, ажиглагдахгүй байгаа нойрны цикл гэж үздэг. Тэгээ ажиглагдахгүй байгаа циклийн болохоор эхний одоо 3 үе шатны явдаг. За хамгийн эхний шатыг бол стейж 1 гэж үздэг. Тэр шат нь бол за бидний хэл заншнаар бол одоо зүүрнгэлэх үе шат гэж үздэг. За хүн яг унтах гад ирлээ, нүдэн анилаа, тайвширлаа энэ хугацаанд нэг 5-аас 10 минутын хугацаанд энэ зүүрнгэлэх үе шат явдаг. Энэ бол одоо тархинд бол альфа долгионы юм одоо хэлбэлцэл үүсчихэдэг. Нэг үрлэл бид нэг 5-аас 10 минутын хугацаанд нэг зүүрнгэлээ сэрчлэеч гэдэг юм ингэж ярьдаг. Тэр зүйл маань яг тархинд бол энэ процедур явж байгаа байх юм. А үүний дараагаар дараагийн 2 дугаар үе шат эхлэн гэсэн үг. Арай гүн нойрны шатудад эхэлж өгч байгаа гэсэн үг. За энэгээр дамжаад 3 дугаар үе шат авчихна. А 3 дугаар үе шатын дамжих одоо гол зорилго бол нөгөө гүн нойрны үе гэж. Deep sleep буюу гүн нойр орж ичих. А гүн нойрны үед бол одоо нэг үрлэл ойролцоогоор нойр ихэснээс хойш бол за 5-аас 10 минутанд одоо эхний үе шат явлаа. Одоо бидний хэлээр бол зүүрнгэлэх үе явлаа. А үүний дараагаар нэг 20 минутын дараа тэр хөнгөн нойрны үе шат явдаг. За хөнгөн нойрны үе шатаас дамжаад гүн нойрны үе шат руугаа орж ийн. Тэр гүн нойрны үе шат бол нэг ойролцоогоор 40 минут хүртэл одоо хугацаанд бол үргэлжилдэг. За энэ гүн нойрны хугацаанд бидний одоо тарих мэдрэлийн эсвэл хамгийн их амарч яддаг үе байна. Тэгэхээр энэ үед унтж байгаа үед нь бид нар хүмүүсийг сэрэх гэхээр сэрж өгдөггүй тийм ээ. Одоо жишээлбэл дээрэс нь усаас гарч сэрдэггүй одоо үхсэн юм шиг унтлаа гэж ярьдаг зүйл маань болохоор яг энэ үед дээр явж байгаа үед бол хүнд бол бүх одоо төв мэдрэлийн системээс эхлээд бүх одоо эд эсийн төвшөндөө хүн амарч яддаг байна. За үүний дараагаар үргэлжлэх нэг шат нь болохоор deep sleep буюу одоо dream sleep буюу одоо зүүд нойрны үе явж яддаг байна. За энэ тунглаг асуултаа хурдан авъя. Та асуултаа авъя гэж бодож байгаа бол эхлээд энийг ойлгочихоо. Тэгжээж таны асуулт эцсийн дүндээ гараад ирнэ. Шууд танд одоо асуултанд хариулахын тулд одоо бас энийг ярьж байгаа шүү. Энийг ойлгоорой. Тэгэхээр бол энэний дараа үе шатанд бол одоо тэр төрөний хэлдэг зүүд нойрны үе шат явж яддаг байна. За тэгэхээр зүүд нойрны үе шаттан дээр бол хүмүүсийн бидний ярьдгаар бол одоо яг зүүдлэх процедур явж яддаг байна. Тэгэхээр одоо эндээс дахиад эргүүлээд явхад хүн өдөрт нэг унтахтаа 8 цаг унтахтаа 4 цикл одоо явж ялаа гэхэд нөгөө
дөрөн удаагийн юм зүүдлэхэл байна л та одоо ингээд хэлэх юм бол заримдаа бид нар тэгж ярьдаг тийм ээ маш олон юм зүүдүүд ингээд давхцаад олон зүүдүүд явжсэн тэгэхээр энэ зүүднэрийн үе шатууд дээр энэ цикл дээр л та олон давтамжтайгаар юм зүүдэлсэн байх нь байна за үүний дараагаар дахиад нөгөө эхний үе шатууд одоо хөнгөн нойрны үе шатууд цикл ингээд эргэж явж идэг тэгэхээр бид нар ямар үед нь одоо сэрж явах хэстэн бай гэдэг чинь бас энэ зүүдлэр гарч ирнэ аа тэгэхээр ямар үедээ сэрж явах хэстэ гэхээр одоо нөгөө зүүд нойрны үе шатаасаа дамжаад хөнгөн үе рүүгээ шилжиж явах энэ циклийн үед бид нэр босч чадах юм бол маш хөнгөн босчдаг гэсэн үг. Тэгэхээр бол хэдий та бараг 9 цаг 10 цаг унтсан байсан ч гэсэн гүн нойрныхаа үедээ яг сэрэх гэдэг юм бол та босход маш хэцүү байх болно, хүндрэлтэй байх болно. За ингэж явдна. Ер нь бүхэн нойрны цикл бол ингэж үргэлжилдэг байх нь байна. Тэгэхээр нэг эцэст дахиад нэг товчхон дүгнэлт хэлэхэд бол хүн 8 цаг унтлаа гэхэд ойролцоогоор одоо 4 цикл одоо нойрны үе шатыг давдаг байх нь байна. За нэг шат дотор ч юм бол нэг ойролцоогоор 4 стейж буюу 4 шат амжилгыг ингээд даваад явж яадаг байх нь байна. За тэгэхээр бол ингэж бид нэр унтж чадах юм бол бидний бие махбодууд маш одоо сэргээр байж чадах нь байна. Нэг үрлэл бидний эсийн төвшөндөө хүртэл бид нар маш сайн амарч чадах нь байна. За тэгэхээр нойр гэдэг зүйл ер нь яагаад одоо нойргуудах эмггүүд үүсдэг вэ гэхээр яг нойргууд хэмгийг бол одоо англиад үзэх юм бол маш олон хоёр ангиллаар бас авч үзэж болно органик болон органик бус гаралтай. За органик бус гаралтай гэдэг нь болохоор илүү сэтгцийн холбоотой сэтгэлтэй холбоотой юм эмггүүд үүсчээдэг. За зүгээр хамгийн энгийн жишээ бол одоо бидний нойр уулчих нойргуудад байгаа зүйл бол энэ ангилалд орж явдаг. За нөгөө ангилууд ч гэдэг юм ингээд явах юм бол зөндөө бол нойрны эмггүүд байдаг. За бидний одоо нэг үгээр л унтж чаддаггүй тийм ээ. За дээрэс нь бол за үйж жаарэ. Би ер нь ингийн яхо. Та хэд маань асуултаа төр хүлээж явахгүй би яг нөгөө юмаа гоё та бүхэнд гоё тайлбарж ярьчаа дараа нь асуултуудаа уншаад дараа нь асуултандаа хариулаад явуул илүү ойлгомжтой болох байх. Тэгэхгүй болохоор яг юмаа ярьж агаад нэг асуулт руу араад ингээ явахаар бас ойлгомжгүй болчих магадгүй та бүхэнд. Тэгэхээр эхлээд гоё давчхан та бүхэнд мэдээлэл өргөчээ. Тэгээд дараа нь асуултуудаа аль болох чадхаараа та бүхэнд асуултанд хариулаад явъя. Ойлгомжтой тий. За окей. За тэгэхээр хамгийн ихд илбэг тохиолддог зүйл нь бол одоо нойргуудах эмгэг одоо нойр хулчих гэж бас ингинер бол хэлж болно. Инсомниа гэж эмгэг байгаа. Тэгэхээр энэ эмгэг бид нэр яаж үүсдэг вэ гэхээр ихэвчлэн бол сэтгэлийн шалтгаантай маш их тархинд одоо оюуны ачаал их авч байгаа энэ зүйл нь удаан хугацаанд үргэлжилсэн ийм зүйл тул энэ эмгэг илэрч гарч ичээдэг. За тэгэхээр энэ эмгэг яагаад илэрч гарч ичэж байгаа нөхөр бидний бие махбод бол одоо циркадиан ритм буюу одоо ийм хонгийн хэмнэлтэд бийждэг цаад одоо бие махбодынхаа хувьд. Нэг үгээр бол бид нар байгаль дэлхий дээр амьдарч байна. Байгалийн цаг хугацаа өглөө өдөр шүн солигдох энэ цаг хугацаанд бидний бие махбод тасан цогцсон байдаг. Тэгэхээр нэг үүрлэл бидний бие махбод бол цаад утгаараа бол одоо энэ олон гармон дааврын бас ийм ихсэлт багсалтан дээр бидний бие махбод тохируулагдж явж идэг. За тэгвэл энгийн жишээг хэлээд үз. Нойронд хамгийн чухал оролцдог даавар бол мелатонин гэж даавар байдаг. Энэ бол одоо өнчин төрхийн бургацаа одоо гэж хэсгээс одоо бургацаа зүйлээс бол ялгардаг ийм даавар байж идэг. Тэгэхээр энэ даавар бол нэг үүрлэл шүний одоо 9 цаг. За одоо хэдүүлээ 9:30 болж байна. Тэгэхээр одоо бол яг бидний бие махбод одоо гэрлийн мэдрэмжээрээ байгалийн гэрлийн мэдрэмжээрээ орой болоод эхлэнгүүт энэ мелатонин гэж даавраа бид нар одоо ялгаруулаад эхэлсэн байх нэ. За үүнээс шалтгаалаад бид нар нэг цагийн дараагаас унтах мэдрэмжүүд эхэлж яадаг. Тэгэхээр нэг үүрлэл нойрыг зохицуулж яадаг бас тодорхой хэмжээний даавар нь энэ мелатонин даавар байна. Энэ мелатонин даавар нь шөнө 9 цагаас эхэлж ялгарсаар байгаад шөнө дунд хүртэл дээд цагтаа ялгараад өглөө нэг 7:30 гэхэд бол ялгарлан зогсож идэх. За яг үүнтэй зэрэгцээд одоо ихсэж идэг даавар нь болохоор кортизол гэж бөөрний дээд түлчэр хагас ялгардаг даавар байдаг. За энэ даавар бол бидний өдрийн идэвхийг тодорхой хэмжээнд зогцуулж яадаг нойр одоо хүрхэхгүй байх идэвхтэй ажиллах гэдэг юм энэ зүйлүүдийг бас тодорхой хэмжээнд зогцуулж яадаг. Энэ даавар ялгарсаар байгаад өдрийн хэмжээнд бол маш ихээр ялгарсаар байжгаад оройдоо багасч яадаг байх нь. За энэ кортизол гэж дааврыг бас нөгөөтэйгүр нь болохоор стрессийн даавар гэж хэлдэг.
Тэгээ ер нь бол бие махбодууд бол аливаа зүйл бол байх ёстой тун хэмжээндээ ялгарч байх ёстой байдаг. Тэгэхээр стрессийн үед бол энэ бөөрний дээд булчирхаагаас ялгардаг кортизол дааврын хэмжээ ялгардаг байх нэ, ихсдэг байх нэ. Ингээд нөгөө бүрдэл стресс бухимдал, мэдрэлийн ачаалал, ядаргааг олон одоо өдрөөр авсан, олон хугацаанд сараар авсан ийм хүмүүс энэ даавар их ялгарч яваад удаан хугацаанд ялгараад ирэхээр нөгөө мелатонин гэдэг дааврынхаа ялгарлтыг тодорхой хэмжээнд дарангуулж эхэлдэг. Ингээд ирэхээр кортизол дааврын үүрэг юу гэдэг вэ гэхээр хүнийг яг өдрийн одоо ачааллын хэмэлт горимд нь барих, зүрхийг ачаалтай байлгах, нойрыг одоо сэрүүн байлгах гэдэг юм ийм зүйлүүдийн үүрэгтэй байж дэг. Тэгэхээр энэ одоо цаа дааврын тодорхой хэмжээний нөлөөгөөр таны одоо төв мэдрэлийн тогтолцоо их тархины гадархчин бол одоо нэг өөрлөл нойрын одоо процесстаа бол орж чадахгүй нь байна гэсэн үг. Ингээд ирэхээр яг өдрийн хэмжээ шиг байгаад байгаа нь нойр хөлчих юмгүй буюу олигтой унтаж өгдөггүй, нойр нь хурж өгдөггүй, унтсан ч гэсэн ойр ойрхон сэрчээд байдаг. За тодорхой хэмжээний унтах цагтаа унтсан ч гэсэн нэг өөрлөл нойр нь одоо сайн одоо нойр авч чаддгүй ийм юм бол хамгийн их байж байгаа. Тэгэхээр хүмүүст бол ихэвчлэн тохиолддог нойрны эмгэг бол ерөөсөө л энэ байдаг байна. Тэгэхээр энэний цаад шалтгаан нь бол одоо саяны даавртай холбоотой байх нь. Тэр нь бол цаад бас утх нь бол энэ нойрны цикл гэдэг юмтайгаа холбоотой байх нь. За тэгэхээр энийг давх хамгийн гол юм бол ерөөсөө л эмээр бол энэ нойрны асуудлыг бол давж чаддаггүй. Энэ эмээр бол нойрны асуудлыг бол давна гэдэг бол цаад утхаараа бол таны бие махбод улам нойрны одоо асуудал гүн дамжирна гэсэн. Тэгэхээр эцсийн дүндээ энийг дав хамгийн гол юм бол та энэ стресс нөлөөлөд байгаа зүйлээс холдох хэрэгтэй. За холдож чаддаг юм хэрэгтэй, амьдралын хэм маягаа өөрчлөх хэрэгтэй. Спортоор хичээлэх хэрэгтэй. Эсвэл бол йог, бясалгалаар хичээлэх хэрэгтэй ч гэдэг юм уу. Энэ зүйлүүд байх хэрэгтэй. Дээрээс нь идэж ууж байгаа хоол унд оройтой одоо кофе, цай төрлийн кафений агуулмжтай юм оройтой хэрэглэхгүй байх ч гэдэг юм уу. Энэ зүйлүүдийг тодорхой хэмжээний амьдралын хэм маягтай хөвшүүлэх хэрэгтэй. Ингэжээж таны бас энэ нойрны циклийн энэ зүйлүүд бол өөрчлөгдөнө. А хоёртойгоор бол тодорхой хэмжээний үнэхээр энэ мелатонин дааврын ялгарлт багассан болвол энийг бас гаднаас бас нэмэлтээр авч хэргэлж ууж бол болно. Гэхдээ энэ бол бас сонгодог арга бол биш. Гэхдээ таны нойрны тодорхой хэмжээний нөлөөлж идэх зүйл энийг бол бас яг эмчийн заавргүйгээр бас олгож идэг. Гэхдээ яг эмийн сангуудаар бол байдаггүй бах зүгээр гаднаас юм оруулж ирсэн газруудаар бол байж идэг. За тэгээд товчхондоо бол би та бүхэнд яри нойртой холбоотой товчхон мэдээлэл өргөхэд бол энэ зүйлүүдийг хэлэх байна. За тэгээд хэдүүл асуух юм орноо. За эхнээс нь уншаад явчих. За нойр хөлдсөн үед яавал хурдан унтах вэ? За сая бол ерөнхийдөө хилцээ. Нойр хөлжнө гэдэг бол үндсэн зүйл бол одоо таны бие махбодод стресс, бухимдал, амьдралын хямаас ч үүсээд маш олон төрлийн өөрчлөлт гарсан байна. Тэнд дундаа дааврын өөрчлөлт гарсан байна. Энэ дааврыг та өөрчлөхийн тулд бол амьдралын хэмжээ бас тодорхой хэмжээний өөрчлөлт хэрэгтэй байна. Ойрын хугацаанд нь та нойр хөлдсөн зүйлээ арилгая л гэж бодож байгаа бол бас мелатонин ч гэдэг юм уу. За дээрэс нь нойронд бас их өөрчлөлтөд хүргэдэг эфирийн одоо маш олон үнэр гаргадаг гой тосон тайвшруулдаг энэ зүйлүүдийг бас унтахтаа бас хэрэгжилж бол болно. Нойронд ямар нэгэн зүйл даруулад байдаг ч тэр үед юу гэсэн үг вэ? Яг энийг янз янзын талаас нь тайлбарж болох л байх л та нэг хар дарлаа гэж ярьдаг бас өөр зүйлүүд төр сүнсэн даруллаа ч гэж ярьдаг. Яг зүгээр яг шинжлэх ухааны талаас нь бас тайлбарлаад үзэх юм бол таны бие махбод илүү амарч чадахгүй байна. Их хит их ас ачаал аваад байна. За тэрүүний нойрны цикл буюу тэн циклийн үе шат дээр бол одоо хит их ачаал аваад байна гэсэн үг. Нойрны тэр цикл дээр бол үе шат таны яг нойрсож явах үеийн зүүдлэгдэж байгаа энэ үе дээр бол бас их бодис солилцоо физиологийн хувьд бол бас ийм маш их идэвхтэй горимдоо шилжчихэдэг тэр утгаараа бас их ийм зүйлүүд бол байна. Нөгөө маха эддэд мангасаа зүүдлээд гэж бас үг байдаг. Тэр юу гэхээр орой бид нар хамаагүй хүнд хоол идэх юм бол бидний хоол боловсруулах хэрэгтэй ажил нь тархичин ажиллаад эхэлдэг. Тэгэл ирэхээр шинжэнгөө ачаалттай ажиллаад ирэхээр амарч чадахгүй байгааг юм бас илэрл энэ зүйл байна. За энэ тунгалгийн хувьд асуултанд нь хариулсан баха. Циркон шахалтсан юм шиг уралтай юм байна. За яг хэвтэ төрцөн. Би 10 жилдээ конкурсын үеэр 11 өдөр нойргүй явж байсан. Бас тархиа
хөдөлгөөд хэдэн өдөр нойрог үтж зовж байсан. Тэрнээс хойш үе үе жоохон ядаргаанд орохоор нойрог үтдэг болцсон. Энэ тархины ямар нэгэн эмгэг байгаа хай айх юм. За яг тархины эмгэг гэхээс илүүтэйгээр таны мэдрэлийн эсийн сэрэл бол маш юм мэдрэг болцсон байна гэсэн үг. Тэгээ нэг үүрэл бол ядраад ачаал аваад ирэнгүүтэл тэрэндээ маш сэрэггээр мэдрээд нөгөөгээр бол тархины одоо их тархины одоо энэ эсүүд чинь сайн амарч тайван байдлаа горимдоо шилж чадахгүй болчиход байна. Илүү сэргийг болчиход байна л гэсэн үг тийм. За сев хийгээрэй гэсэн. Сайн байна уу өглөө хөтөлбөр. Илүү үнэ. За баярлаа. За лайва севлэрэй гэсэн байна. Сайн ойлгохгүй байна. Практикт ойрхоноор тайлбарлаж болох уу? За би бол одоо чадлаараа богино хугацаанд тайлбарлах гэж хичээлээ. Тэгээд яг та бүхэн маань бас илүү өөрөө бас лавшруулаад судлаад үзээрэй. Интернетээс бол одоо зүгээр энгийн хайлтуудаараа гуглаар хайгаад үзэхэд sleep cycle гэдэг англиар нь хайгаад үзэж болно. Кортизол гэж хайж үзэж болно. Мелатонин ч гэдэг юм уу энэ нэршлиүүдээр бас хайгаад үзээрэй. Тэгэх юм бол саяны миний ярьсан зүйлүүд илүү ойлгомжтой хэлбэрээр зург хөрөхтэй байгаа бох. Би одоохондоо нөгөө шууд хажууд нь зург морг харуулж чадахгүй болохоор бас сайн ойлгуулж чадаагүй байж магадгүй уучлаарай. Асуулт байгаа тул гэхдээ яриаг нь сонсё. Сайн байна. Миний нойр шүн бүр үүрийн 3 хүртэл хүрдгүү. Яавал хэвийн цагтаа унт сурах вэ гэсэн байна. За бас ингэдэг хит их нөгөө бас зарим хүмүүс нөгөө нойр өрөхгүй юм чаа унтахаас өмнө сайн дасгал хийчих, хөдөлгөө хийчих, одоо яаж ядрааж агаад унтчих энэ төр гэдэг. Тэгэхээр энэ бол бас буруу. Ягаад гэхээр дасгал хөдөлгөө яг унтахын өмнө бас хийгээдэх юм бол нэг бол таны бие махбод маш их сэргээд ирдэг. Сэргэлтийн горимдоо ороод юм. Тэгэхээр бас энэ бол бас буруу. Нэг бол унтахаас 2-3 цагийн өмнө дасгал хийж бас санших хэрэгтэй. За тэгээд дээрэс нь шүн 3 хүртэл нойр нь хүрдэггүй ч гэдэг юм. Ийм үед бол төрөний зөвснөр та гадуур худалдаанд байгаа мелатонин гэж одоо ийм бэлтгэмлийг бас авч хэрэглээд үзээрэй. Хамгийн эхлээд бол 3 мг гэж байгаа. 3 мг-тагаас нь аваад уугаад үзээрэй. Тэгээд ер нь бол тун нь бол 3 мг, 5 мг, 10 мг гэж байдаг. Тэгээд дээрэс нь хамгийн гол нь та өөртөө анализ хийгээд үзээрэй. Ямар зүйлээс одоо ачаал аваад юм тий тэр зүйлийн хандлаар бас яаж гад болохгүй байгаа зүйлүүдэд засахыг оролдоод үзээрэй. Ойр муутай байх хаяа нойргүй болох удмын за нойргүй байх маяг бол удам удам бол байхгүй. Гэхдээ яг зөвхөн хүний генетикийн хувьд бол нойр сайтай хүмүүс гэж байдаг. Богинохон хугацаанд унтаад нойр авчдаг одоо нэг үрл эсийнхэн төвшөндөө хүртэл сэргэлтэд хурдан авч идэх хүмүүс гэж байдаг. Гэхдээ энэ бол яг бүр ингээд удамшаад ингэсэн юм бол сүртэй тийг судлагдсан юм бол бага байдаг ба. За тарих хамраадаг физам гэж ямар юм бэ? Хүүхдэд төрүүлээ ядрахан. Яг физам бол тарихынд одоо цусан хангамжийг сайжруулж өгч байгаа. Суцууд нь тарихны цусыг чинь тэлж өгнө. Суцыг тэлж өгнө. Тэгээд цусан хангамж илүү сайжирна. Тэгснээрээ яг нэг бодис солилцоо ягаад таны тарихынд одоо очихгүй сүвчл төрөгч бодис солилцоог сайжруулж өгч байгаа юм зүйл байна. Гэхдээ шууд утгаараа яг ингээд нойргүдэл төрөгдсөн. Төрний хэлжсэн инсомниа гэж одоо бие даасан энэ эмгэгийн үед бол бас яг шууд нөлөөлдөг зүйл бол биш. Гэхдээ энэ писаметрийг бас байнга сэргэлээд ээж ус болохгүй. За асуух гэжсэн асуулт авчлаа л энэ. Тэгэхээр манайхан бас та хэд нэг юм бодороо альмэ зүйлд бол эмийг дахин шүтгэхээс илүүтэйгээр та бүхэн маань амьдралын хэмнэлээ л одоо дахин шүт. Тэр зүйлүүдийг надаас бол бас илүү асууж ахих хэрэгтэй. Яг кортизол таавар их ялгарснаар булчингийн масс багасдаг гэж сонссон. Энэ үүний талаар тодорхой мэдээлэл өгөөч. Энэ бас гоё зөв мэдээлэлтэй явж байна. Энкизол гэдэг. Ер нь кортизол таавар бол бас өөрө стрессийн таавар гэж ярьдаг. Энэ бие махбодд ороод ирэхээр их хэмжээгээр ялгараад ирэхээр маш олон сөрөг нөлөө үзүүлж байдаг. Стрессээс үүдэлтэй маш олон эмгэгүүд үүсэж байдаг. Тэгэхээр энийг одоо бол ярих хэрэггүй байна. Гэхдээ өөх үүсэл буюу илүүдлжийн үүсгэд энэ кортизол таавар ихсэх нь бас шууд нөлөөтэй байдаг. Биеийн булчингийн массыг бас энэ стрессийн
дааврууд бол шууд утгаараа одоо задлж яадаг юу задлж яадаг гэсэн үг. Тийм утгаар фитнес хийж байгаа тамирчид бол одоо ингээд сайн унтахыг одоо их эрмэлздэг тий. Нойр хамгийн их чухлаа гэдэг зүйл маань энэ кортизолын ялгарлыг багасгаж одоо сайн унтаж амархан чухал байдаг болохоор ийм зүйл учиртай байдаг. Хэд одоо сэрж хөвүүлдэг ядраад одоо байнгын толгой өвд байдаг ус ямар амжилтэй. А шүн бас ингээд нөгөө сайн унтаж чадахгүй олон сэрээд ингээд яаж байгаа хөвүүл ихчүүдийн хувьд бол аль болох им гэхээсээ илүүтэйгээр та салхинд гарах нүгүрэл тархинд очих хүчлөрөгчийн ханамж эднэрийгээ сайжруулах талаар нь бас сайн бодож байгаарэ. Хөхөл хүнд персен. За би яг энэ персенийг сайн мэддэг вэ. Мөркийн бэлмэлгээ даврын ярсан даврыг зардаг юм билээ. Бага хуу энэ дэргээр л ямар ч мелатонин гээд ороод ирчихсэн байж байгаа. Тэгэхээр та хэд өөрсдөө тэрийгэ сонголтоо хийгээд яана гэж. За ээлж ажилтай шүн унтахгүй өглөө нь ажиллаж боогод гөрөв. За энэ бас яг яригдаг нөгөө ээлж ажилтай энэ урт хугацаанд ингээд нөгөө нойр солигддаг хүмүүсийн хувьд бол тэрүүний хэлжсэн circadian rhythm буюу өдөр шөнийн хэмнэлээр хүний даавар ялгарч байдаг. Тэгэхээр энэ дааврын ялгалт нөгөө нойр одоо солигдно гэж ярьдгаар болохоор бие махбодын хувьд бол бас ингээд тасн цогцох процессороор өөрчлөгддөг. Тэгэхээр удаан хугацаанд бас яг ингэж бас нойр явах бол бас тодорхой хэмжээнд бол тийм сайн зүйл бол бишээ. Гэхдээ бүр хамгийн аюултай нь нэг одоо дандаа нөгөө шөнийн ээлжинд ингэ явчихвал бас арай гайгүй тасн цогцох. Нэг хэсэг шүн одоо ажиллаал, нэг байжснаа өдөр ажиллаал, нэг шүн ажиллаад ингэж ажиллах бол бүр хамгийн хортой болно бол кальцай. Мелатонин эмчгүүж өргөж болох хүний бид ил. Угүй хүний бид альва зүйлийг бол тун хэмжээгээр нь аз жаргалт хэлэхэд бол тун хэмжээгээр л хэрэглэх хэрэгтэй. А жоргүйгээр олгодог. Тэгвэл хамгийн багтаа эхлээд бол 3 мг-аар ууж хэрэглээрэй. Тэг яг одоо энэ дэр дагийн сүрэн төмрийн ярьж байгаа нойр их хүрдэг боловч нам сайн унтдаггүй тарих унтахгүй байгаа юм шиг болох юм тийм байж болох уу. Тэгэхээр яг энэ төрөний би хамгийн эхлээд хэлжсэн нойрны сайкл гэж юусэн тийм цикл. Тэгэхээр энэ циклийн тэр гүн нойрны үе шатыгаал их богино хугацаанд аваад нь гэсэн үг. Бид нэр жишээлбэл нийтдээ 8 цаг унтлаа гэж бодоход нэг цикл нь 2 цаг байлаа гэж бодоход 30 минут л тэр гүн нойрны үе шатаараа авч би тарих амарч. За тэр 30 минутыг 4 циклтэй үржүүлээд үзэхэд хэдөө нэг цаг л нэг өөрлөл илүү яг гүн нойрны үе шаттыг дамжих нь шүү дээ. Тэгэхээр энэ гүн нойрны чинь хугацаа улам багасчаад байгаа бол 8 цаг унтсан ч бай 10 цаг унтсан ч бай одоо яг амарч хөхгүй нойр сайн унтаж хөхгүй байгаа юм шиг болоод идэг нэм учиртай байгаа. За ер нь ингээд асуулт хариултуудаа үүгээр жоох өндөрлөё. Арахгүй бол бас болохгүй нэ. Би лайв юм удаа хадглаад орхичихно. Тэгээ та бүхэн ч гэсэн бас найз нөхдүүд бас хүмүүс чааш нь хэрэгтэй болох үднээс нь шеэрлээд байгаарай. За энийг ингээд заавуучлаараа заримд нь бас үнэхээр асуулт хариултанд нь хариулж юмцсэнгүү. Жохон нэг удаа нурших гээд нь 2 цаг орой болсон байна. Тэгээд өнөөдөр та бүхэнтэй нойрны цикл болно. Нойр гүйдлийн талаар товчхон мэдээлэл өглөө. Тэгээд лайвэр уулзах бас сайхан байна. За хэдүүлээ тэгээд удахгүй дараа уулзнаа. Дараа бас гоё сэдвэр уулзъя. Та бүхэн бас сануултаа хэлээрэй.